Хилцээний хүрээнд гадаад харилцааны сайд Батцэцэг, Хятадын гадаад хэргийн сайд Ванги Нар, гадаад хэргийн яамд хоорондын 2023-2024 оны хамтын ажиллагааны төлөвлөгөөнд гарын үсэг зурлаа. Мөн хилийн бомбыг эрчимжүүлэх ажлын хүрээнд Монгол улсын сангийн яам, зам тээврийн хөгжлийн яам болон Бүгд Найрамдахт ард улсын үндэсний хөгжил шинтгэлийн хороо хоорондын гашуун сухат ганц мод бомбын хил дамансан төмөр замын холболтын тухай харилцан ойлголцлын санамж бичигт гарын үсэг зурсан. Энэ хүрээнд Монгол улс экспортын гол бүтээгдэхүүн нүүрсээ Хятад улсад урт хугацаанд нийлүүлэх гэрээ байгуулахаар тохирсон байна. За, Монгол Хятадын уул уурхайн бүтээгдэхүүний экспорт, импортын гол гарц гашуун сухат ганц мод бомбын төмөр замын бүтээн байгуулалтыг эхлүүлэх эрх зүйн орчин энхүү бүрдэж байна. За, Хятад бол Монгол улсын гадаад худалдааны гол түнш бөгөөд экспортын гол зах зээл. Гэвч одоогоор Монгол улс Хятадтай зөвхөн замын үд ирээн төмөр замын бомбоор тээвэрлэлт хийж байна. За, гашуун сухат ганц мод төмөр замын бомбыг нээснээр төмөр замын хоёр дахь гарцтай болох юм а. Мэдээж гарц нэмэгдэнэ гэдэг нь экспорт импортын эргэлт нэмэгдэж эдийн засагт эерэг нөлөө үзүүлэх ач холбогдолтой юм а. Хилийн бомбыг төмөр замаар холбож шинэ гарцыг бий болгосноор уул уурхайн бүтээгдэхүүний экспортыг урт хугацаанд тогтвортой явуулах нөхцөл бүрдэж байна. Хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг экспортлох буцалтгүй тусламж хөнгөлтэй зээлийн хүрээнд хамтран хэрэгжүүлж буй бүтээн байгуулалтын төслүүдийн явцыг урагшлуулах, газрын тосны бүтээгдэхүүний хамтын ажиллагааг нэмэгдүүлэх зэрэг асуудлаар дэлгэрэнгүй санал солилцлоо. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийн бүтээн байгуулалтыг хоёр тал эрчимжүүлэхээр тохиролцсон. Хоёр талын худалдааны эргэлтийг 10 тэрбум ам долларт хүргэх зорилтыг 2021 онд хэрэгжүүлснийг тэмдэглэж, цаашид худалдааг нэмэгдүүлэх боломжтой гэж үзлээ. Хилийн бомбын үйл ажиллагааг эрчимжүүлэх хүрээнд гашуун сухат ганц мод бомбыг төмөр замаар холбох асуудлыг эцэлэн тохиролцож, Хятадын талд урт хугацаанд нүүрс тогтвортой нийлүүлэх гэрээ байгуулахар тохиролцлоо. Цаашид талууд хил орчмын хамтын ажиллагааг бэхжүүлж, хилийн бомбууд нээх, төмөр зам, авто зам зэрэг дэд бүтцийн хамтын ажиллагааг эрчимжүүлж, хоёр улсын хоорондын тээврийн гинжин илхийг хадгалахад хамтран ажиллахаа илэрхийлсэн. Мөн гашуун сухат ганц мод төмөр замыг холбох санамж бичигт гарын үсэг зурлаа. Энэ төмөр зам нь Монгол улсын хөгжилд маш чухал ажил бүгдэлтэй. Мөн байгаль орчны чиглэлээр хамтарч ажиллах Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын ажлыг эрчимжүүлэхээр боллоо. Улаанбаатар хотын гэр хорооллыг орон сууцчлуулах, бохир ус цэвэршүүлэх байгууламж, махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр байгуулах төслүүдийг хамтран хэрэгжүүлэхэд санал нэгдлээ. За, Хятадын засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц төсөл нь хоёр орны Эрдэс баялаг эрчим хүчний салбарын хамтын ажиллагааны жишг болсон төслүүдийн нэг бөгөөд Монгол улсын засгийн газрын шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжүүлэх чухал төслийн нэг юм а. Монгол улс худалдааны гол түншдээгээ хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний худалдааны гарцыг нэмэгдүүлэх, нэр төрлийг олшруулах, эрх зүйн орчныг боловсронгуй болгох, холбогдох хорой цэрийн нөхцөл шаардлагыг тохирохоор Хятадын талтай олон жилийн өмнөөс хамтын ажиллагаа хөгжүүлж ирсэн. Энэ хүрээнд хилийн эрүүл ахуй, хорой цэрийн асуудлаар хамтран ажиллах тухай Монгол улсын гайлын ерөнхий газар, Бүгд Найрамдахт ард улсын гайлын ерөнхий газар хоорондын протоколд мөн гарын үсэг зурлаа. Үүний зэрэгцээ ханг мандал хилийн бомбыг төмөр замаар холбох тухай Монголын талын хүсэлтийг Хятадын тал анхаарал давч дотоодын байгууллагуудтайгаа ярилцахаар тохирсон байна. Хятадын далайн бомбудаас Монгол руу чиглэсэн галт тэрэгний нэг өдрийн тоог тогтмол болгох, за замын үд ирээн бомбын төмөр замын галт тэрэгний солилцооны хэмжээг нэмэгдүүлэх, хилийн бомбуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх, бомбуудыг дэлхийн стандартад нийцүүлэх асуудлыг хэлэлцлээ. Түүнчлэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспорт, төслүүдийн явцыг урагшлуулах, газрын тосны бүтээгдэхүүний хамтын ажиллагааг идэвхжүүлэхээр хоёр тал санал солилцсон байна. Мөн байгаль орчин хамгаалах, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд хоёр талын хамтын ажиллагааг үргэжүүлэх, тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд төсөл хөтөлбөр хамтран хэрэгжүүлэхээр тохирчээ. За, хүмүүнлэгийн салбарын хамтын ажиллагааны хүрээнд Хятадд сурч байгаа Монгол оюутнуудыг үргэлжлүүлэн танхимаар хичээллүүлэхээр тохиролцож, иргэдийн харилцан зорчих хөдөлгөөнийг хялбаршуулж сэргээхээр хоёр тал хэлэлцсэн байна. Хятадын гадаад хэргийн сайдын энэ удаагийн айлчлал эдийн засаг худалдаа талаасаа үр өгөөжөө хүйц тодорхой шийдвэр гарсан үр дүнтэй айлчлал боллоо. За, нөгөө талаар олон улсын харилцааны төвөгтэй нөхцөл байдал донд Монгол Хятад улсууд гадаад бодлогынхоо жанжин шугамаа баримтлаж, энхийг эрхэмлэн ижбүрэн стратегийн түншлэлээ бэхжүүлэн хөгжүүлэхэ дахин нотолсон айлчлал болж өндөрлөлөө. За, энэ нь Ванги сайдын хувьд Монгол улсад гадаад харилцааны сайдын хуваар хийж байгаа дөрөвдөх айлчлал юм а. Тэрээр Монгол улсын гадаад харилцааны сайдын урилгаар 2018-2020 онуудад Монгол улсад айлчилж байсан юм а.